Монголия free market or state owned capitalism уулзалт амжилттай болж өнгөрсөн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө төрийнх компаниудыг одоо ямар байдлаар хувьчлах ёстой эсэх нь тодорхойгүй хэвээр байна гэж байр суурь илэрхийлж байна. Таны хувьд энэ дэлтэр ямар байр суурьтай байна? Тийм, манай Монгол Америк худлаа танхимаас өнөөдөр ийж сурдлаа зохион байгууллаа. Тэгээд энэ дээр бид нар гол санаа маань ер нь бол өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд Монгол улс маань арчлал одоо чөлөө зах зээл эдийн засгийн ийм замаараа ингээд яваад ирсэн гэдэг тийм бид нар бүгд ойлголттой байгаа. Өнөөдөр 30 жил өнгөрч байгаа бол эргээд тэр одоо үн цэнэ дахин ярих тийм цаг нь болж юм шиг байна. Ялангуяа арчил талаас тий зах зээл эдийн засгийн хувьд бол ингээд ярихгүй бол ягаад өсөлтүүд бол төрийн өмчлөлт төр маань өөрөө төрийнс компани маань ер нь хувьчтайг өсөлтөх төр маань өөрөө тоглоом дүрм тодорхойлоод өөрөө төр хувьчтай өсөлтөх нь бол мэдээж аюул зохимжгүй болчиход байна гэдэг ийм гол санааг үл ярьлаа. Тэгээд бол мэдээж аюул олон төрийн өмчлөлт компаниуд маань ихэнх нь ашиггүй ажиллаж байна тийм ээ. Одоо тэнд бол томилгоонууд бол нэг улсын томилгоонууд хийгч जैन за бараа худалдаа болохоор мэдээ дандаа тийм югдийн хааллах танилт холын сумаар яваад байгаа болохоор энэ маань өөрөө айгүй тийм эрүүл бос авилахын бас ингээд уурхаа болцоо уурхаа болцоо учраас бидний зүгээс бол юм энэ одоо төрийн өмчлөлт компанитыг Монгол улсын одоо захийн анхны зүгээс зөргөттэй хөвчлээ чи за бүрэн 100% хөвчлөхийн боломжтойг нь хөвчлээ тийм магадгүй зарим нь хөрөнгөний бизнесөд дамжуулаад 30% байт юм уу за эсвэл бүр болж өгвөл жишээлбэл том одоо эднес монголыг ч юм уу олон улсын зах зээл рүү IPO гарах иймэрхүү байдлаар янз бүрийн хөлбраар ингээд ажиллаа чи гэж хүсэж байгаа. Засгийн анхны зүгээс мэдээж тодорхой хэмжээний ажлууд хийж байна. А гэхдээ бидний одоо хувьчлалын зүгээс харж байгаа зүйл яг ингээд юм цогц далаастай байсаар хийхгүй байгаа. Хэсэгчлэн байдлаар за ингээд сая 30 одоо Монголын сахилгын албаны компани 34% бол хувьчлана гэж зарлж байна. Эрдэнэс Монгол анхудаага ажиллах одоо албан тушаалтнуудаа ингээд нээлттэйгээр хийлээ. Энэ маань нэг удаалын амжилт юм шиг нөгөө талаасаа бол ажиллах энэ ажлын процесс бол хувьчлал аль эдийн нээлттэй л болоод ирсэн бүр хэвийн үзэл байгаа хгүй. Тэгэхээр иймэрхүү нь бол ингээд нэг талаас амжилт нөгөө талаас хараа хангалтгүй байгаа гэдэг. Тэгээд бид нар үсэж байгаа бол зүгээр 23 онд тэдэн компани хувьчлана. 24 онд тэдэн компани, 25 онд тийм гээд ийм байдлаар ингээд нэлээд зоригтой ингээд юм шийдэнд ялхам хийгээч гэж хүсэж байгаа. Яг нь бид нар юу ойлгоод байгаа юм бол бүх юмнуудыг хөвчлөх бас боломжгүй. Зарим стратеги асуудал бүгдтэй салбарууд байна. Тэрнүүд мэдээж цэцгэн хэмжээ төрийн мэдлэг үлдэн. А тэр хөвчлөж болох хэсэг бүгдийг нь ер нь хөвчлөөд дотоодын хөрөнгөний бизнес болж байна тийм ээ. Эрдэнэс Монголын гэдэг том холдинг компаниг задлаад хаста ингээд IPO гаргадаг юм. Ийм байдлаар ингээд цогц юмнуудыг бол хийгээч гэж хүсэж байгаа. Тэгээд бол мэдээж хөвчлөлд бидтэйг бас яригцэн зүйлүүд байгаа. Төр маань ингээд яагаад ингэ зоригтой хөвчлөлт энэ өөрчлөлт хийхгүй байна вэ? Хүсэхгүй байна уу? Эсвэл юм өнөхөр улсрын ир зоригтой тань нүгэ тийм ээ. Эсвэл хувьчлалд итгэхгүй байна уу? Тэгээ энэ дээр бол ер нь манай бол танхимын зүгээс гисүүд маш ер нь юм бүх асуудал цөмөрөө цогцоор байгаа юм шиг. Ягаад нэг талаасаа итгэх итгэл бас байхгүй гэсэн юм. Нүлээ нөгөө нэг бас нэг өөрөөсгөл ойлгол явдаг шүү дээ. Хувьчлалчаар нөгөө салбарчаа дампуурч нөгөө хувьчлаад авсан юм чинь ганц объект нь авах гэдэг ч гэдэм юм уу. Тэр хөрөнгө оруулалт тэр хөрөнгө оруулалт тэрийг бол хаяад явна гэж байхгүй тийм дээр бол өөрөө заавал яг тортоод явдаг учраас тийм юм байхгүй. Улс төр ир зэрэг юуд мэдээж бас асуудал байх шиг байна. Юу гэдэг нь засгийн газар зоригтойгоор за энэ компанид хөвчлөнө гэхэд бол асар их эсрэгүүцэл тулгарх юм шиг байна. За тэр төрийнс компанид удирдлагууд нь за тэр магадгүй бусад тэр тухайн одоо ирэх байж байгаа нам дотор бүлэгдүүд нь ч гэдэг юм уу тийм энийг эсрэгүүцдэг ч юм уу. А гуравт нь бол өөр хүсэл байхгүй мэдээж ийм ашигтай одоо төрийнс компани байхад тэндээсээ тийм бид нар улсын томилгоо хийж болж байгаа. Тэндээс ногд авсаг авч болж гээд тэндээс бараа одоо удалт авалт хийж болж байгаа юм чи нэг ингэ хивээр нь байлгуул яас гэж. Тэгэхээр энэ бүх юмнууд ингээд бүгд ирэн гэдэг бас жоохон бас удаашралтай байгаад байгаа шиг байна л да. Тэрээс яг аль салбарт хувьчлал одоо хамгийн их хэрэгтэй байна гэж таарч байна. Ер нь бол бид нар зүгээс бол хэд хэдэн салбарыг ярьсан сүүлийн 2-3 жил ерөнхийдөө засгийн газраас зүгээс арга хэмжээ аваад эхэллээ. Бид нар яг энэ зүйл мят чил байж болж байгаа юм тийм ээ. Мят бол мэдээж яг нэг талаас бид нар ойлгож байгаа энэ улс орны нүүр царай яс стратеги асуудал бүгдлээ эдийн засгийн одоо юу аюулгүй байдлыг талаас нь мэдээж мят гэдэг нь нүүр царай гэдэг утгаараа тодорхой хувийн төрдвүүлээд нөгөө хөдөлцөв нь одоо 34 байж гэдэг юм уу 49-51-ээр ч юм уу ийм хөлбөр ангис тааштай хөвчлөл боломжтой. Тэгвэл нөгөө өршөлтөө нэмэгдэнэ. Тэгвэл нөгөө бүх одоо зарчигтэй хилээд байгаа тэр мят монополь байхаа болоод тийч юм бурах ч юм уу тийм ээ ийм байгаа. Өнөөдөр манай хэлцүүл орсон бас ондоо компани анар захирал хийж байгаа нь бол технологийн салбар маань өөр өнөөдөр хүртэл ингээд явсан амжилттай салбар нэг байна. Энд дээр төрийн оролцоо хамгийн бага хэмжээнд байсан. Энийн ачаар бол ингээд харилцаа холбооны салбарын өрсөлдөх бол өрсөлдөх чадвартай юм хоёр жишээ болж байна гэдэг ийм бол жишээ хэлсэн байгаа. Тэгэхээр иймэрхүү байдлаар бол ингээд яаж болж байгаа. Эрчим хүчний салбарын тухай өнөөдөр нэлээд ярилцлаа. За эрчим хүч маань өөр стратегийн салбар тийм энэ аюу улс төрийн бас том агуулгатай учраас бол бид нар манай танхимын зүгээс энэ дээр юу гэдэг нь шууд ингээд ямар нэг тийм байж суур тавьжлахын зүйтэй гэсэн тийм бол юм хэлж байгаа. Гэхдээ мэдээж хэрэг бид нар юу гэж ярьж байгаа нь эрчим хүчний хараат бус байдал
чухал байгаа. Ялангуяа энэ геополитикийн хүн төгсөл үзүүл тийм ээ. Нэг хүсэл хамааралтай байх бол болохгүй учраас энэ дээр реформ хийх боломжтой бүх зүйл энэ бас их хэрэгтэй юм болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр энэ онд бол 20 орчим одоо компани төрөөмчд компаниудыг хөвчлөх асуудал яригдчих байгаа. Хамгийн ихнийх нь эхний удаа бол Монголын өргөний мэрч одоо олон нийтэд нээлттэй болж эхлэгийг нь тавьсан гэж харшлах хэрэг. Тэгэхээр Монголын өргөний мэрч яг жишээн дээр аваад үзэхээр онцолж болохоор одоо ямар нэгэн зүйл байсан болов уу? Хамгийн ихний одоо төрөмж компани дундаас одоо эхлэгийг нь тавьсан компани гэдэг утгаараа. Тэгээ ер нь бол төрөмж компани хувьчлан хамгийн бас анхны амжилттай шинэ Монгол судангийн хувьчлал байгаа. Тийм хөрөнгө бизнес авчлагсан тэр бол нэлээд олончлон өнгөрсөн. Тэгээд энэ гисээ бид нар тахин одоо яхаалга Монгол суданг амжилттай байсан. Яагаад гэвэл урд нь ямар ашиггүй байла, ямар хаалттай компани засаглалтай компани байлаа. Тэгээд хувьчлагчны ачаар бол ямар одоо үйл ажиллагаа сайжирсан, ашигтай ажил хийсэн гэдэг. Ийм мод аюу амжилттай жишээ байгаа хэрэг. Тэгэхээр яг саяны үр жишээчлэл хөрөнгө бизнес манай өөрөж гисэн бас институцийн хэрэг ингээд бас хувьчлагдаад энэ бас юу югтэн хөвчлөгсөн бас зүгээр аягүй ачаал багтлаа болсон байна. Энэ дээр бол мэдээс аягүй бидний харснаас хөрөнгө оруулалт хүлээлттэй байсан мэлээ. Тэгээд аягүй өтөвтэй энэ бол одоо юмд бол үйл оролцсон. Тэгэхээр дараа дараагийн компаниудын хөвчлөл маань сэлэрчмтэй явуулах байх гэж аягүй итгэж найдаж байгаа. Тэгээд энэ дээр бол болон төвчлээд явах юм бол тэр нөгөө салбарчин дампуурч штэ тийм ээ ингээд тийм тэр нөгөө нэг бас нэг жоохон хуучны тэр үйл бодлосоо салах хэрэгтэй юм шиг байна л да. Тэрээс авилах хүн суртлыг одоо бууруулах арга хэмжээнүүд дараараасаа хэрэгжиж явж байгаа. Жишээлх юм бол одоо захийн газраас хэрэгжүүлж байгаа 5 иш хөтөлбөргээ сүлд хэрэгжиж эхэлсэн тий. За мөн одоо дижитал нэйшн буюу одоо цахим засаглалыг нэвтрүүлэх хүрээнд бас хэд хэдэн ажил хэрэгжиж байгаа. Тэгэхээр яг энэ арга хэмжээнүүд нь яг одоо ямар үр дүнтэй байна гэж та харж байна. Цаашдаас яг авилах хүн суртлыг бууруулах тал дээр өөр ямар төвшөлтэй аргыг хэрэгжүүлэх хэрэгтэй гэж та бодож байна. Тэгээ яг хэрэггүй сая засгийн газраас санаачлалын 5 9 авилахын эсрэг үеийн том мэдээж цохол бодлогын арга хэмжээ болж байна. Тэгэхээр энэ маань санаач мэдээж зүг байгаа энэ дэр мэдээж бүрэн дэмжиж байгаа ажиллана. Тэгээд яг хөө зүгээр энэ маань ягаад энэ санаачлах болсон гэхээр бол мэдээж нүүрсний дуулаанаас боллоо, хөдөлгөөний банкны дуулаанаас боллоо. Тэрийг дагаад Монгол улсын ерөнхий олон улсын тэмээ нөгөө Transparency International ranking бол ингээд маш та хаш ухарсан гэдэг. Тэрний ингээд яг араас нөгөө нэг ингээд явсан болчиход байгаа байхгүй. Яг урд нь бол энэ өмнө хийж болох байсан бас болох байсан. Тэгээ тэрийг бол ийм том дуулаануудын дараа тэгээ Монгол улс ерөнхийд энэ арилгын олон улсын тавцанд нэр нь бас ингээд унсны дараа бас ингээд арга хэмжээ авч байгаа нь бас нэг жоохон нөгөө нэг юмний араас явж байгаа юм шиг болсон болов уу. Гэхдээ мэдээжрэгэндээ бас улсрийн том зориг хэрэгтэй байх хэн дээр бол одоо бас энэ нүүрсний дуулааны асуудал бас ичлэгдэггүй байх, хөдөлмөрийн банкны асуудал шийдэгдэв. Энийг яаж хэрхэн бас шийдэх вэ гэвэл эндээс хүлээлт байх ах олон улсын гадаа талдаа ч гэсэн тиймээ хөрөнгө оруулалт зүгөөс гэсэн бас Монгол иргэд итгэх итгэлмс бий болох байх гэж бодож байна. Захим Монголын хувьд мэдээжрэг бид энэ бас айгүй том үйл явц байгаа. Тэгэхээр энэ захим өөрөө угаасаа дижитал гэдэг салбар маань бидний харж байгаа бас Монгол улсын таашаалтны өрсөлдөх уулуурхан бус нэг цөөхөн салбар нэг болов. Тийм уулуур за мэдээж үд ачих вэ, ноолор байна. Эний хажуугаар энэ финтекууд энэ захим одоо салбар маань байх болов гэдэг утгаараа бас ачлан бүгдтэй байна гэж үзэж байна. Тэгээд энэ ийм Монгол интермас нэлээд тийм мэдээлэл зэгцтэй тийм бас янз бүрийн бас буруу зөрүү мэдээлэл үйл зэгцтэй яваад олон төр үйлчлэгээ бас захимжаад эхэллээ. Тэгээд цаашдаа бүр олон юмнуудын гар үс авдаг, там тэмдэг авдаг юмнаас бүрэн татгалзаад цахим шилдэг юм салбар шилжих юм бол нөгөө авилга байхгүй болох нь нөгөө албан тушаалтны гар үсийг хардаг тэр нөгөө авилгын тэр үүд хааллах хаагдах болов уу гэж бид нар итгэж байгаа. Тэгэхээр өнөөдөр бас уулзтын үеэр Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын эрхлэгч ямар төвчнээ хэвд одоо Монгол Улсын эрүүл мэнд боловсролын салбарт бас одоо төрийн оролцоо ер нь аль нэлээдгүй байна. Одоо өвчлөл хийх хэрэгтэй гэсэн юм иймэрхүү одоо байр суурь хүргэсэн байгаа. Эндэлтер та юуны уралдаа байна. Тэгээ яг харахгүй энэ дээр бол бас бид мэдээж бас тодорхой хэмжээнд байр одоо санал нийлж байгаа бол яг харахгүй боловсролын салбарт ч гэсэн өрсөлдөх бас юм өрсөлт хүүц тийм ээ илүү таатай орчинтай боловсролын одоо байгууллагууд за мэдээж эрүүл мэндийн үйлчлэг үзүүл тиймэрхүү юмнууд бол таашгүй байх хэвээр. Тэгээд яг хөө мэдээж зэрэг энэ ч бол өөрөө тохиолсон асуудал нөгөө нөгөө талаас нь нөгөө хамгийн юу гэдэг нь хүний эрхтэй холбоотой тийм хүүхд болгон сурч боловсрох ёстой гэдэг тэр юутайгаа бас хэдүүлээ яаж уйлд болох уу гэдэг асуудал байгаа учраас тэр амжиргааны түвшнээс хамаараа тийм ээ хүн болгон тэр хувийн сургууль явуулт хүүхдээ явуулж чадах уугүй юу хувийн сургуулийн төлбөр нь ямар байлээ тийм ээ тиймэрхүү байдлаас болохоор ер нь бас жоохон шат дараал бас дараалсан байдлаар хийгдэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгээд боломжтой нь мэдээж хувийн хэвшлийн юм ингээд үүсгэж хамрагтаад а тэгтээ түр бол мэдээж хэрэг тэр боломжгүй байгаа зэрэг түүх одоо санхүү хүндрэлтэй байгаа хүмүүсийг бол тэр наацхан одоо эрүүл мэндийн боловсролын үүсгэж нь бол хүртээх хэрэгтэй. Тэр бол мэдээж хэрэг яг хэрэггүй одоо ялбааны улсын тийм ээ хүний эрхийг хамгаалах гэдэг утгаараа бол байх хэрэгтэй болов гэж бодчих.
Үнээс гадна бас гадаадын хөрөнгө оруулалтын тал дээр та бас сая дурдлаа. Ерөнхийдөө энэ авлигын нүүрсний асуудлууд, зөвлөлийн банкны асуудлууд гадаадын хөрөнгө оруулагчдын Монгол улсад одоо итгэх итгэлт мэдээж одоо сөрөг нөлөө үзүүлж байх боломжтой. Тэгэхээр танай компани зүгээс одоо энэ 6 дугаар сард Америк нэгдсэн улсад зорчих юм тавтайгаа. Тэгэхээр энэ үеэр бас ямар асуудлуудыг голлон хүндэх юм бол ерөнхийдөө яг Монгол улсын хөрөнгө оруулалтын орчинд одоо итгэх гадаадын хөрөнгө оруулагчдын итгэл одоогийн байдлаар ер нь яг ямархуу төвшөнд байна гэж та бодож байна. Тэгээ яг үндэ бол өнөөдөр бас бизнес орчин гадаадын хөрөнгө оруулалт Монголыг одоо тэгэж сонирхоод одоо оруулах хөрөнгө оруулах гэснийг сонирхол үндэ бас байхгүй юм л да. Яг одоо Монгол бол уртаасаа бол одоо ганц одоо амжилттай ирэх цагаа гурт хөрсний ганц одоо төсөл маань ойтлгаа байна тийм ээ. Тэрнээс зүгээр яг томоохон одын хөрөнгө оруулалт гэсэн Монгол байхгүй. Тэгээ яг орч ягд оршихгүй нүд нөгөө айгүй олон асуудлууд хэн яасан тийм ээ. Төрийн оролцоо холбоотой тийм бодлогын тогтвортой биш одоо залхамж байдал шатлахмж байдал байдаг өнтер зэрэг ийм бүрхэн асуудал байгаа даа болохоор бид нар жил болгон гисүүдээ компанид аваад Америк руу явдаг. Тэгээд энэ дээр бол явахдаа бол гол нь очоод конгрессийн гисүү Америкийн худалдааны яам төрийн байгууллага болоод ийм бүх сорилттай хүндрэлтэй байгаа ч гэсэн Монгол бизнесийг боломжтой шүгдэг тэр гол санаагаа Монголын сурчлах юм даалгатай. Тэгээд энэ дээр бас бид нар явах бол мэдээж хэрэг бас юу байгаа юм л да. Юу гэдэг нэг баг хэмжээний хөрөнгө оруулалт өөр орнд хийгдвэл чинь баг хэмжээний хөрөнгө оруулалт Монгол тийм бол багийн хугацаанд өөрчлөлт мэдрэмжүүл гэдэг л санаачлал гэдэг. Тэрээс цар тахлын дараа ерөнхийдөө бизнесийн орчин яг ямар байдал хэрхэн сэргэжин за цаашаа 23 оны бизнесийн орчны нөхцөл байдлыг та яаж харж байна? Тэгээ ер нь бид нар хүлээлт болсон юм байгаа бас олон санхүүгийн байгууллага хэлж байгаа ер нь бол 23 оны хоёр дахь жилээс ер нь гэдэг бол ойлгохын далд уурхаан тийм үйлдэл маань ингээд аачмаар эрчимчхэн тэгэхэд энэний бас ачаар за нөгөө талаас бас экспорт маань нүүрсний экспорт ингээд тогтвортой нэмж байгаа энэний үр дүнд бас ер нь макро түвшиндээ бол бас гайгүй тийм эрэг үзүүлэлт гарах болов уу гэсэн хүлээл байгаа. Тэгээ энийг дээр зэрэгцээд нөгөө төрөний ярьдаг олон нэг үзсэн газар санаачсан тэр ажлууд маань шиг зэрэгцээд эрчимтэй явах юм бол бас их ач холбогдолтой байх болов гэж бодсон. Тэгээд гол нь бол засгийн газрын зүгээс өөрөө бас ерөнхийдөө бол хорийн хвшил энэ улс орны хүчлийг авч явж байгаа шүү, манлайлж байгаа шүү гэдэг тэр мессеж бол өргөтэй өмөр байгаад байгаа. Яг бол удаанхан давлсын газрын зүгээс бол тэгэж бол мессеж өсөө амсагдахгүй байгаа. Ер нь төрийн төр оролцсон, төрийн өмчлөлт компаниуд бол ингээд бос гол ачааг үүрж явж байгаа. Топ одоо 10 компани дотор бол 4 5 ихнийд 3 4 компани төрийн өмчлөлт компанид байгаа. Тэгэхээр энэ одоо жоохон буруу тогтолцооноос л бас цаашдаа гүн шилжмээр байгаа юм л та. Тэгэхээр Монгол улсын хувьд бас авлигын төсөөллийн индексээр бол өнгөрсөн оноос нэлээдгүй байр ухарсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө таны хувьд одоо яг нөхцөл байдлыг аваад үзэхэд одоо засгийн газрууд авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээ хэдийн хугацаанд яг бодит үр дүнгээ өгнө гэж ер нь таамаглаж байна. Тэгээ энэ дээр бол яг уу ер нь тэр санаач хөтөлбөр манд бас нэлээд олон төрлийн арга хэмжээ байгаа болохоор зарим нь магадгүй олон жилийн хугацаа арах бах. За ингээд хамгийн бодит нь одоо шийдэгт нь ингээд энэ жиллээ дараа жилд ихэд одоо энэ олон төрлийн хэрэгүүдийн тодорхойлт тийш шийдчих юм бол бас ихний үр дүн гараад эхлэх болов уу гэж бодож байна. Тэгээд шийдэгтээ аяа бас нэлээд зоригтой тийм ингээд юм хэсэгчлэн байдлаар биш аль тийм одоо юу гэдэг нь бас ялгууртаа хандахгүйгээр ер нь тийм ээ зоригтой бас ингээд одоо арах хэмжээ авах хэрэгтэй бүх одоо тэр альбан шал арах хэмжээ аваад явчихсаа гэж бодож байна. Тэгвэл чинь заавал одоо юу гэдэг нь юу тийм мөн би болоосыг зүсэж байгаа юм шиг байна. Тийм ээ тэр нь бол зоригтой хариуцлага тооцох хэрэгтэй тэр альбан шал нь бүгд нь бас асуудал шийдэд явах юм бол бас нэлээд тийм олон улсын дэд бас тавцсан даа гэсэн тийм бас тийм ихний бас эрг мэс болох болов гэж бодож. Тэгэхээр тийм их эрг мэсэд бас өгмөр байгаа даа.